багчууд үзэж амьдралын зүгээр ийм энгийн сайхан камионуудыг ойлгож аваад нэг их гүнзгий шүтлэг мэтгэх хэрэггүй. Зүгээр сайхан жирийн бод хүн болоод зүгээр амьдраач. Тэгэхээр хэн нэгний амьдралыг чи шүүгээл яриа л вэ? Хэн нэгний амьдралыг чи өөрийн амьдралд яриа л. Тэр хүнд тохиолдох зовлон чи төрүүлж авдаг байхгүй. Ягаад гэвэл амьдралын сонирхож байгаа учраас чи хүний жаргалыг хошуу дүрээлээ. Зовлон чам дээр дахиад ирнэ. Юу гэвэл чи зовлонгийг бас аваарай гэдэг байхгүй. Хамттан. Хүний зовлон чи хуваалцаад бай. Дараа нь жаргалыг хуваалцаарай гэж жаргал нь ирдэг. Энийг Монгол ёс гэдгийг энэ ангар гэдэг хүн зохиож байгаа юм биш. Тэгээ нэг жаахан юм уншиж судлаад энийг залуучууд, миний үеийн залуучууд, хүүхэд багчууд үзэж амьдралын зүгээр ийм энгийн сайхан камионуудыг ойлгож аваад нэг их гүнзгий шүтлэг мэтгэх хэрэггүй. Зүгээр сайхан жирийн бод хүн болоод зүгээр амьдраач.